Монгол Улсын засгийн газар эдийн засгийн тодорхой бодлогогүй улс төрийн систем авилгалд бүрэн эдэгдэж язарсны уршигаар эдийн засаг зогсон байдалд орж эдийн засаг агшиж эхэлж байна. Аж ахуйн нэгжүүд татрын өртөө дансаа хаалгаж, боловсруул эрүүл мэндийн салбар илгээрээ хэвтэж, иргэдийн амжиргаа доройтож, эмзэг хэсэг нь хөмсний хомсдолд орох аюул нүүрлэж байна. 2025 оны төсвийн орлого тасарч, төлөвлөсөн хөрөнгө оруулалт хугацаанд хийгдэхгүй, аж ахуйн нэгжүүд гүйцэтгэлийн төлбөрөө авч чадахгүй, эх оны төсөв өртөө эхлэх нөхцөл байдал бүрдэж байна. Нэн даруй татварын дарамтыг бууруулж, эдийн засгийн өсөлтийг тэтгэх, төрийн данхар үтсийг сонгох, засгийн газар хэмнэлтийн горимд ажиллах онцгой шаардлага үүслээ. Ерөнхий сайд Гомжоовын зандан шатрын засгийн газар өнөөгийн байдалд бодит үнэлт өгөх чадамжгүй, эдийн засгийн өсөлтийн суурь болох аж ахуйн нэгжүүдийн өмнө тулгамдсан асуудлыг шийдвэрлэх хүсэлгүй, иргэдийн амжиргааг хамгаалах асуудлыг үл тоож байна. 20 сайдтай төрийн өнөөгийн данхар үтсийг бууруулахын оронд 16 дэд сайд нэмж томилох, шинээр агентлах байгуулах хардлагын шийдвэрүүд гаргаж байна. Үүгээрээ өмнөх засгийн газрын алдаа завхарлыг засаж, эдийн засгийн өсөлтийг дэмжиж, авилгалтай тэмцэн гэж найдсан олон нийтийн иргэдийг хөсөрдүүлж байна. Ерөнхий сайд Гомжоовын зандан шатрын засгийн газрын өнөөдрийн 2025 оны 10 дугаар сарын 17-нд гаргасан дэд сайд томлох шийдвэрээ цуцалж, засгийн газрын өнөөгийн данхар бүтцийг цонхтох санал боловсруулж, намрын чуулганд улсын их хурлд оруулж ирэхийг Арц намын бүлгээс шаардж байна. Энэхүү шаардлагыг биелүүлэхгүй бол засгийн газрыг огцруулах асуудлыг Арц намын бүлгээс тавих болно гэдэг дээр Арц намын бүлгийн гишүүд санал нэгдэж шаардлагыг баталсныг та бүхэндээ бас дуулгая.